цахимаар хичээлээр судалсан төгс ангийн сурагчид элсэлтийн ерөнхий шалгалтаа өгч эхэллээ. 40,420 шалгуулагч 10 хичээлээр өрсөлдөж байна. Нийт шалгуулагчдын 98% нь коронавирусын эсрэг дархлааж болоод хамрагдсан байна. За гэвч халдварын улмаас 100 гаруй шалгуулагч шалгалтаа өгч амжаагүйг боловсруулын үнэлгээний төв мэдээлж байна. Өнөөдөр эхэлсэн элсэлтийн ерөнхий шалгалтын үйл ажиллагаатай ерөнхий сайд болон бусад албаныхан танилцлаа. Сар тахлын үед болж байгаа элсэлтийн ерөнхий шалгалт өнөөдөр 10 цагаас эхэлсэн. Нэг ангид 1.5-аас 2 метрийн зайтай 12-аас 15 шалгуулагч сууж шалгалт өгч байна. Энэ жилийн хувьд бид нар суудлын хуваарийг энэ халдвар хамгааллын дэгдлийг баримтлахын тулд хүүхэд бүр дээр шалгалтын байран дээр яг ирэх цаг минутт энэ тэгээд яг ирсэн өнөө яг энэ гурван хэсгийг аль нэг хэсгээр нэвтрэх үүд ингээд нарийн зааж өгсөн байгаа. Тэгээд хүүхдийн нэг цаг минутанд хүүхэд авчихгүй болохдоор хорондын цай энэ төр тооцоод тэгээд орсын өнөө нэгч багш нар манд яг айлын танхимд орох уу гэдгийг чиглүүлээ заавар зөвлөгөө өгөөд тэгээд шалгалт үүдийг цагтаа эхлээд одоо өнөөдрийн хоёр шалтгаан дээр бол ямар нэгэн байдлаар усын хэмжээнд одоо гарсан төрчөд бүтэцэл байхгүй санал гомдгоо шалгалтын хэвийн үрштэд явж байна гэсэн. Сандарлаа хэлсэн л да нэг сүүлийн 2 жил сууж чадсангүй бас жоохон тэмүрх байлаа. Гэхдээ яг сая карантины өдрүүдээр бас хичээлийн нөхөд бас тэмдэглэж аваад бас арай гайг байлаа. Сүүлийн мэрэгчлэр. Тий. Тэгээд хичээл нь болохоор нийгэм англи хэл, монгол хэлээр өгч байгаа. Тэгээд сая англи хэл өгчөд гарч ирж байна. Өөрийгөө шалгалтад хэр өгсөн гэж бодож байна. Юу н сайн өгсөө сая. Сэтгэл өндөр. Анги танхимуудад хяналтын камер байрлуулж, сүлжээ сарниулагч, гар утас болон металл илрүүлэгч зэргийг суурилуулж, шалгуулагчид гар утас, iPad шалгалтын өрөөнд авч орохыг завдсан зөрчил ганц нэг гарсан байна. Ерөнхий сайдын танилцсан 84-р сургуульд түүхийн хичээлээр 22 элсэгч шалгалт өгсөн бол англи хэлний шалгалтад 380 гаруй шалгуулагч өрсөлдлөө. Цар тахлын амаргүй үед нэг зорилгын дор нэгдэх стог ерөнхий сайд онцоллоо. Эрүүл мэндийн яам болон за эрдэмтэн судлаачдын хувьд бол анхааруулж байгаа тэрвэл вакцингүй хэсэг бас төвлөрөх, хөдөө орон нутгаас олон хүмүүс орж ирэх, Улаанбаатар хотод бас дахин давлгаа үүсэх ийм нөхцөл байдал үүсч болцчихгүй гэдгийг анхааруулж байгаа. Тийм учраас дахин одоо иргэдээсээ шаардлагагүй үед одоо тийм яг энэ их төвлөрлийн дундуур бас дахин одоо төвлөрөл үүсэх тал дээр их тийм ухамсартай хичээл зүтгэлтэй байж ич бид нар хатуу хөдөлгөөн тавихгүйгээр одоо 9 сарын нэгэнт ихэлсэн хичээлээ таслахгүй байх ийм одоо том зорилтыг бидний хувьд бол хийж чадна гэсэн үг. Энийг одоо би бас дахин анхааруулж байгаа. Тусгай хэрэгцээд сургууль төгссөн сурагчид өнөөдөр мөн элсэлтийн шалгалтаа өгч байна. Тэдний талаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаас тодруллаа. Ердийн боловсролын сургуулиудад суралцах боломжтой хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тусгай хэрэгцээнд нь нийцүүлж одоо бас сургах явдал бол их чухал байгаамаа гэдгийг бол онцолж байгаа юм. За өнөөдөр бидний хувьд 25 дугаар сургуулиар орсон. За одоо бол бас 10 дугаар цэцэрлэгээр орохоор байна. Энэ удаад шалгалт авах байрыг нэмэгдүүлсэн. Нийтлэлт 40, орон нутагт 42 шалгалтын байр бэлтжээ. Маргааш хийм 10 цагаас, газар зүй 13 цагаас нийгмийн хичээлийн шалгалт 16 цагаас эхэлнэ. Нийтлэлд шалгалт өгч байгаа шалгуулагчид нийтийн тээврээр үнгүй тээврэлж байна. Гэвч шалгалтаа соцорсон ганц хоёр тохиолдол гарсан байна. Иймд шалгуулагчид цагаа баримтлахыг албаныхан сануллаа. Цаашид дэлсэлтийн шалгалтыг жилд 2 удаа авахар судалж байгааг салбарын яам мэдээллээ. Ингэснээр шалгалтаас хоцорсон шалгуулагчдад 2 дахь боломжийг бүрдүүлэх юм а.